сайн байцгаана уу өнөөдрийнхөө бичлэгээр маш гоёмсогтай маш амтхан гүзэлзэгтэй зүрхэнд орт хийсэн байгаа ямар ч баяраар хайртай дотны хүмүүстэй хийж өгөхөд тохиромжтой байдаг заавал хийж үзээрэй эхлээд суура хийх бага сууранд манд 3 шиг өндөг 100 г сахар 150 г гурил 1 чимх давс 1 уут ваниллийн сахар 80 г цэцгиндэс 2 цайны халбаг нунтаг хөөлгөөгч буюу baking powder 15 г нунтаг какао 150 мл суурна бүх орцчоороо бичлэг болгоны дор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа ороод үзээрэй Зөцгийн таса нэг савнд хийгээ. Дээрээс нь саха, ваниллийн саха, мөн давсаа хийгээд мкгэрдэн. Зөцгийн тас маань таслаханы температур зөөлрсөн байх хэвээр. Ийм балсан зөцгийн тас дээрээ өндгөө хийгээд үргэлжлүүлэн мкгэрдэн. Одоо дээрээс нь гурила, какао, нонто хөлгөгчөө хийгээд шигшигчээр шигшэт сүүгээ бас хийгээд мкгэрний хамгийн бага хурдан дээр нь мкгэрдэж холно. Гараараач утгсан болно. Сүү маань бага зэрэг бүлээн байх хэвээр. Ингээд зуурмаг маань бэлэн боллоо. Одоо белогоны зүрхэн хэмэнд хийгээд урт чилч халуун ширхэг шүүгээнд дээр дороосон 180 градустай 20 минут болгоно. Ийм зүрхэн хэм байхгүй бол 24 см-тээ дугуй хэмэнд хийж осболно. Тортны кейкс маань ийм болсон байх ёстой. Дунд нь нарийн хэм модоор хатгаж шалгаад үргэлжлүүлнэ. Мод маань хуурай байвал болсон байна гэж ойлгож болно. Одоо ингээд хөргөө тавьчих. Энэ хооронд кремэ хийцгээе. Кремд манд 400 грамм гүзэлцэг, 200 грамм кремчэс бэслэг, би ийм бэслэг хэргэлсэн байгаа, 300 грамм цэцги, 80 грамм сахар, 2 уут кремөктөгрүүлэгч, 2 уут ваниллийн сахар, 12 грамм желатин, би ийм желатины хэргэлсэн байгаа, 6 амны халбаг хүйтэн ус, 400 мл сүнг крем буюу whipping cream орно. Эхлээд желатиныг нэг саунд хийгээ, дээрэс нь усаа хийж сайн гутгаж хойло, дасгааны температурд 10 минут байлгана. 10 минутын дараа желатинэ плеттикнийхээ дундч химдэр халаад хайлуулна, буцалчихвол болохгүй. Желатин мэн хайлаад ийм болсон байх. Одоо плеттикнээсэ гаргаад төр тавьчихна. Одоо сүүн кремэн дээрэ 2 удаа ванилли сахараа хийгээд мөхсөрдөн, бага зэрэг мөхсөрдэй дээрэс нь 2 удаа крем өдгөрүүлэгчээ хийгээд үргэлжлүүлэн мөхсөрдөн. Сүүн крем маань ийм болсон байх. Одоо бяслага нэг савнд хийгээд дээрэс нь зүсцгийгөө мөн сахараа хийгээд мөхсэрнийхээ хамгийн багурдан дээр нь бага зэрэг мөхсөрдөн. Ийм болсон байна. Одоо дээрэсн жилатиныг хийгээд санахтгаж хөлдж өгнө. Ингээд дээрэсн сүн кремэ баг багаар хийгээд мөн адил санахтгаж хөлдж өгнө. Ингээд крем маань бэлэн боллоо. Одоо кейксийн хэвнээсээ салгаад нөгөө тал руу эргүүлээд белууны хэвэндээ буцаагаа тийв. Би белууны хөвөө угаагаад цэвэрлэлчихсэн байгаа. Одоо гүзээлцгний хевнийх цахар нь ингэ чигэд бүрээд өгн. Би гүзээлцгнээ угаа цэвэрлээ, дундуурних угаад хэрччихсэн байгаа. Үлдгдэлт гүзээлцгнээ дунд нь бас ингэ чигэд тавиад өгн. Ийм болсон байх. Одоо дээрэсн бүх кремээ хийгээд жигэд тараагаад хөргөгчинд хамгийн багадаа 3 цаг байлгана. Ингээ тоорто хевнээс нь салгаж аваа чимэглэн би өчгötөр ороо тоорто хийгээд хөргөгчинд тануулсан байгаа. Чимэглэлт маань 50 грамм шоколад, 10 ширхэг гүзээлцгийн орно. Одоо тортн дээрээ гүзээлцгний чигэд өрөө дээрээснээ шоколад хайлуулж чимглээд үгэн хайлуулсан шоколада кремний уутанд хийгээд үзүүриг нь баг зэрэг хайчилсан байгаа. Ингээд гүзээлцгнтэй амтат зүрхэн торт манд бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Мөн асуух асуулт ивэл доор коммент хисег дүлдээгээрээ амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.